За байгаль хамгааллын ихтгэлцлийн сан бол Монгол улсад анхудаага үйл ажиллагаа явуулах гэж байгаа. Америкийн нэгдсэн улсад бүртгэлтэй төрийн бус байгууллага, ашгийн бус байгууллагын статустай ийм байгууллага байгаа. Ер нь ихтгэлцлийн сан гэдэг бол Монгол улсад үйл ажиллагаа баг явуулдаггүй. Тэгэхээр санхүүгийн ийм шинэлэг институцийг бий болгож байгаа. 3 сарын дундуур байгуулагдсан. За өчигдөрхөн удирдах зөвлөлийнхаа хурлыг хийгээд эхнийхээ бичиг баримтуудыг баталсан. Тухайлбал Монгол улсын засгийн газартай The Nature Conservancy гэж байгаль хамгааллын олон улсын байгууллага одоо саяхан байгуулагдсан энэ байгаль хамгааллын итгэлцлийн сан 2 засгийн газартай гэрээ байгуулах юм. За тэр гэрээ нь бол байгаль орчныг хамгаалах байнгын санхүүжилтийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм гэрээ байгаа. Тэгэхээр дэлхийн даяар байгаль хамгаалах, биологийн олон янз байдлыг хамгаалах гэрээний дагуу 20-д улсыг сонгож аваад түүн дотор Монгол улс багтсан байгаа. Тэгэхээр энэ 20-д улсад олон улсын хандивлагчид хувийн хөвшлийн хандивлагч төлхүү хөрөнгө мөнгөө хандивлаж байгаль орчныг хамгаалахад нь тусалцаа үзүүлэх юм байна. Тэгэхээр энэ хандивын хөрөнгийг зөв удирдах, доктортой санхүүжилтийн зарчмын дагуу удирдах зорилготой ийм шинэ байгууллага байна. Тэгэхээр энэ байгаль хамгааллын итгэлцлийн сан гэдэг бол одоо зөвхөн энэ засгийн газартаа гэрээ байгууллаа зогсохгүй байгаль хамгаалалттай холбоотой бусад хөтөлбөрийг бас удирдах юм байна. Удирдахдаа хоригдлогдсон хөрөнгийг аль болох өсгөн өргөжүүлээд дахин ашиглах зорилготой ийм сан байгаа. Өнөөг хүртэл бол Монгол улсад байгаль хамгааллын үйл ажиллагаа гихвчлэн төсвөөс санхүүжүүлж явж исэн. Төсвөөс гадна гадаад дотоодын одоо хандивлагчдын тохиолдлын гэх юм уу мөнгөн дээр бас суурилж явж исэн. Олон улсын одоо төсөл хэрэгжих үед нэг хөрөнгөтэй санхүүжилттэй болдог. Тэгэхээр энэ одоо юу гэдгийг тогтургүй байдлыг тогтвортой санхүүжилтийн системээр солих зорилготой байгаа юм. Тэгэхээр тогтвортой санхүүжилтийн систем гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр жишээлбэл засгийн газраас байгаль хамгаалах зорилгоор байгалийн нөөц ашигласны төлбөр гэж авдаг тийм ээ. Тэгэхээр энэ төлбөр авдаг системийг илүү олон улсын туршлагад үндэслэн боловсруулгуу болгохт нь техникийн туслалцаа үзүүлэх зорилготой. За нөгөөтэйгөр одоо хамгаалалт байгалийн одоо тусгай хамгаалалттай газруудад иргэд аж ахуй нэгжүүд нэвтэрч ороход хураамж авдаг гэдэг. Тэгэхээр энэ хураамж авдаг системийг мөн олон улсын шилдэг туршлага дээр үндэслэн босруунгуу болох одоо хууль эрх зүйн орчныг нь сайжруулахаас эхлээд тэр хураамж авдаг одоо тогтолцоо байна тийм ээ. Хураамжаа хадгалдаг удирддаг энэ системийг нь олон улсын туршлагад нийцүүлэх зорилготой байна. Нөгөөтэйгөр байгаль орчныг хамгаалаад байна. Тусгай хамгаалалт давлаа гэж ашиглахгүй байж болохгүй тийм ээ. Тэгэхээр ухаалгаар ашиглах хэрэгтэй. Жишээлбэл одоо эко жуулчлалын зорилгоор ашиглахад нь хууль эрх зүйн орчныг сайжруулах техникийн туслалцаа үзүүлэхэд ийм зорилготой сан байгаа. За тэгэхээр зөвхөн техникийн туслалцаа үзүүлээ зогсохгүй хоригдлын сан үүсгэн. Хоригдлын сан үүсгээд хүүгээрээ байгаль орчныг хамгаалах үйл ажиллагааг дэмжих. Одоо тухайлбал тусгай хамгаалалтаа байгалийн одоо цогцлуур газарт ойр оршин амьдардаг малчид иргэдэд орлогоо төрөлжүүлэх бэлчээрийн даацыг сайжруулах одоо малын тоог бэлчээрийн даацт нь тохируулж маллах гэсэн нөгөө талаар ногоон хөдөө аж ахуйг дэмжих ийм төслүүдэд зарцуулах. Таны яранд яг хэд хэдэн зүйлд өртөгдлөө л да. За эко айл жуулчлал гэж юм те. Дээрээс нь түрүүн тусгай хамгаалалтай газар нутгийг илүү одоо зохистой ашиглах гэж юм. За өнөөдөр бол одоо нөө тусгай хамгаалалтай газар нутгад бол зарим газарт бол түүнийг дагсаа одоо айл жуулчлалын бүс бол байгуулагдсан. За жишээ нь одоо Хустай нуур байгалийн зохицол бүрт газрыг нэрлэж болж байна. За Хөвсгөл бас одоо нэлийн юм одоо жуулчд очдог газар. Тэгэхээр яг одоо өнөөгийн байгаа схемэр бол та хэлж штэ төсөөс бол одоо энэ байгаль хамгааллыг бол илүү санхүүжүүлдэг. Гэтэл нөө жишээ нь Хустай
сайн байгалийн цогц салбарт газар бол өөрсдөө одоо бие даасан менежмент явуулаад тэрүүгээр байгалаа хадгалдаг. Тэгэхээр яг иймэрхүү одоо тогтолцоог та бүхэн нэвтрүүлэхэд нь тусалж дэмжлэг үзүүлэх үү эсвэл шинэ өөр тогтолцоог одоо бий болгох уу? Тэгээ таны ярьдгаар яг манай одоо Монгол улсад хэрэгцсэн хамгийн шилдэг төслүүдийн нэг нь хостаа нуруу цогц салбар байдаг. Өөр өөрийгөө санхүүжүүлэх чадвартай болсон. Тэгм олон улсын хэмжээ олон жилийн хугацаанд. Тэгэхээр ийм жишээг Монгол улсын тусгай хамгаалалттай газруудад улам олноор нь бий болоход тусалцаа үзүүлэх гэж хэлж болно. А нөгөөдөөр малчтын бүлэг хоршоо байгалыг хамгаалах нөөцийг зөв зохистой удирдахт нь бас тусалцаа үзүүлнэ. Орон нутгийн иргэдэд түшигэлсэн ийм системийг бий болгохт нь тусалцаа үзүүлэх зорилготой байна. Байгаль хамгаална гэхээр хамгийн түрүүнд за жуулчдыг одоо хориглох ч гэдэм үү те хамгийн нийтлэг ойлголтууд байдаг. Гэтэл нөгөө таны яриад эко аялал жуулчлал гэж байна. Тэгэхээр аялал жуулчлалаар дамжуулаад тусгай хамгаалалтай газар нутгийг хамгаалах ямар боломж байна гэж та бүхэн харж байна. Жишээ нь олон улсад бол нөгөө жуулчд тусгай хамгаалалтай газар нутагт одоо төлбөр төлөхдөө баяртай одоо илүү одоо энэ урамшуулах юм сэтгэхүүгээр ханддаг гэж хэлсэн. Тэгэхээр энэ дээр яг ямар боломж байна гэж харж байна Монголын хувьд. Энэ дээр бол одоо далд маш их боломж байгаа ашиглагддаг уу одоо байгаль орчны одоо жуулчлагчд гэж байгаа те эко жуулчлагчд энэ хүмүүс бол таны ярьдгаар хураамж төлбөр төлөхөд бол бэлэн байдаг ягаад тэгэхэр байгаль орчин бол зөвхөн Монгол улсын байгаль орчин биш бүх дэлхийн хэмжээний байгаль орчин учраас гадаад дотоодын жуулчд ер нь заавал гадаад гэлтгүү манай дотоодын иргэд ч гэсэн тодорхой хэмжээний хураамж төлөхтэй бол дуртай байх болно. Хамгийн гол нь энийг системчлэх шаардлагатай байгаа. Журамтай болгоо, хуультай, журамтай хоригдлуулсан хөрөнгийг эргээд байгаль орчныг хамгаалах, сайжруулахад нь зарцуулах ийм системийг л бий болгох зорилготой байгаа. Тэгэхээр энэ талар бол олон улсад бол хоригдлуулсан шилдэг жишээнүүд олон байдаг юм байна. Энэ шилдэг жишээ одоо туршлагаас Монгол улсад оруулж ирэх ийм зорилготой. 20 улсын нэгээр Монгол улс сонгогдсон гэж байна те. Тэгэхээр Монголд яг байгалийн Монголын одоо байгаль одоо энэ тусгай хамгаалалтай газар нутгийг хамгаалагч гэдэг юм уу? Байгаль хамгаалагч гэдэг юм уу? Иймэрхүү сонирхол нь яг одоо ямар талдаа илүү байх шиг байна? За олон улсын хөрөнгө оруулагчдаас бол Монголд одоо ингээд байгаль хамгаалалтанд туслая те, санхүүжилт олгоё гэсэн ийм шийдвэрүүд бол гарт юм байна. Тэгэхээр яг ямар чиглэлд илүү одоо анхаарч байгаа шүү? Ер нь энэ бүхэн бол уур амьсгалын өөрчлөлт гэж бид нар сүүлийн үед их ярьж мэдж байгаа. Энэтэй холбоотой дэлхийд даяар уур амьсгалын өөрчлөлт эрс хүчтэй явснаас байгаль орчин их хэмжээгээр сүйдэж байна. Мал тийм ээ зэрлэг амьтны тоо төрөл их хэмжээгээр хорогдож байгаа. Одоо бидний төсөөлшгүй их хэмжээгээр хорогдож байгаа. Нөгөөтэйгүр цүлжиж байна тийм дэлхийн дулаар эрс дэрс уур амьсгал тийм температурын өөрчлөлт одоо өөрчлөлтөнд таамаглах аргагүй юм ялангуяа Монгол улс хамгийн их болж байна тийм саяхан бид нар бас үзлээ шүү дээ тийм энэ хавар цагаан сарын дараа зууд болсон би одоо цаашдаа ямар үр дагавартай бас тодорхойгүй байгаа тийм энэ бүхэнтэй холбоотой байгаа юм Монгол улсын нутаг дэвсгэр дээр маш олон зэрлэг ан амьтан хорогдсон байгаа тэгэхээр олон улсын одоо юу биологийн олон янз байдлын олон улсын гэрээ гэж байгаа. Энэ байгууллагаас Монгол улсыг сонгох одоо шийдвэрийг гаргасан байдаг. Монгол улсын төр засгийн байгууллагуудтай одоо тохиролцсны үндсэн дээр энэ дотроо дөрвөн байгууллага Монгол улсад ханддаг өргөх үйл ажиллагааг манлайлж байгаа. Жишээлбэл TNC гэж тийм дөрөв ярддаг. Nature Conservancy гэж байгуулагдсан Монгол улсад үйл ажиллагаа явуулаад 20 жил болж байна. А нөгөөтэйгүр World Wildlife Fund гэж байна тийм. Дэлхийн зэрлэг амьтны сан. А нөгөөтэйгүр энэ хоёр санг бол монголчууд сайн мэдэх бах. Төлөөлөгчийн газар энд байдаг учраас Pew Foundation гэж байгаа. Pew Foundation мөн түншлэн Zuma Lab гэд ийм дэлхийн байгаль хамгаалалт манлайлж байгаа энэ байгууллагууд Монгол улсад энэ 71 сая долларыг одоо хоригдлуулж Монгол улсад байгаль хамгаалалтад нь зориулж гаргаж байгаа. Эхний ээлжийн санхүүжилт гэж ойлгож болох уу? Тий, тэгж байгаа. Тэгэхээр энэ санхүүжилтэн дээр Монгол улс одоо тулгуурлаад өөрийнхөө бие дааж авах юу бие даагад аваад явах юм санхүүжилтийн тогтолцоог бүрдүүлэх хэрэгтэй байна. Тэгэхээр байгаль хамгаалалт
үйл хэрэг доктортой санхүүжилт хоёрыг холбох цаашд нь ингээд өөрөө өөрийгөө санхүүжүүлээд аваад явах байнгын санхүүжилтийн ийм системийг тогтоох зорилготой байна.